Үлэмжийн хин үзэгдэл. Дэлхий болон далай тэнгисээс засарч буй дулааны энергийн ихэнхийг агаар мандал түүнчлэн үйл шингэн авах бөгөөд зарим хэсэг нь эргэж газрын гадар руу буцаж ирснээр уур амьсгал дулаахыг хүлэмжийн үзэгдэл гэнэ. Түүнчлэн байгалийн хүлэмжийн үзэгдэл байхгүй байсан бол дэлхийн гадаргын температур ус хөлдөх цэгээс доош байх байсан. Энэ утгаараа хүлэмжийн үзэгдэл нь дэлхийн амьдрал буй болох боломжийг бүрдүүлдэг. Гэвч хүний буруутай үйл ажиллагаа, малтмал түлш, шатах тослох материалын шаталт, ойн бүрхөвчийг устгах зэргээс үүдэн агаар мандалдах хүлэмжийнхийн агуулмж нэмэгдэж, дэлхийн дулаарлыг улам эрчимжүүлж, улмаар уур амьсгал өөрчлөгдөхөд хүргэж байна.